Миний юу л лом жотоо вэр сүхмөх вэр дадаага тэгжиж хүний гадар дээрэмж авсан гэж тэгж ярьсан байх гэж байгаа. Намаг. Өнөөдөр төлөвлөл ирээл яг цагаан ажиллаа дуусаа сууж байна. За одоо инхүүлэг ахт одоо сая толинд хараад байсан сэтгэл хэрэг. Сайхан бай. За одоохондоо жоохон ярихд хэцүү байгаа шиг юм те. Яг л сүүлдээ дасны ирлээ. Аха. Та нэг ингээ сайхан нэг 5 цагаан шүдэ харуулаач ингээ доотлолтой. За. За сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За би нөгөө их нарангийн инхүүлэг ах руугаа явж байна. Олон нохотой. Тэгээ манайх руу пэйж утас руу нэг шүдний эмч одоо шүдний бэлдэц хийдэг газрын хүн холбогдсон. Тэгээд за би ингээд нэлээд олон контентийг чинь үзлээ. Тэгээд оролцогч нар нь ингээд дийлийнх нь ингээд шүдний асуудалтай байгаа байна. Тэгээд ядаж нэг өөрийнхөө чадлаар хоёр хүнийг нь шүдний одоо асуудлыг шийдээд өгөө гэдгсэн. Тэгээд би санал асуулга явуулсан. Тэгээд санал асуулга дээр бол ерөнхийдөө хоёр хүн нэлээд дээгүүр одоо үзүүлсэн. Тэгээд ерөнхийдөө инхүүлэг ахыгаа сонгочлаа. Тэгээд хэдүүлээ яваад чи. Манай хүн болно шүдтэй байгаа тэргээ хэрэгэлдэггүй юу? Эсвэл бол ерөөсөө ардас шүд хийлгэж байгаагүй. Ямар ч лээс очоод уулзах. За тэгээд юу болох нь харцгаая. За ингээд инхүүлэг ахын давхар идэрлээ. Хүн байна уу хаалга нүттэй. Тэгээ би өмнө нөгөө нэг айлт хоос орсон гэсэн нэлээ шүүмжлэлд орсон. Тэгээд ямарчлаас энэ удаа алдаа гацсаад ирсэн шүү. За цаочт. Хүн байна уу? Хей. За сайн уу инхүүлэг ахаа? Таньж гэнэ үү? Яа. За сайн сайхан юу вэ? Сайн. За би харгай бачил түүсэ. Сайн. Сайхан амарч байна. Тий. Сайхан өвлчих нь одоо ингээд. Тий. Сайхан. За таа ч одоо бүр фэйсбүүкээ одоо онцлоослоо. Зөндөө хүмүүс ирсэн үү? За. Чамайг явуулсан гэж. Чамайг явуулсан. Явуулсан гэдэг. Чамайг хайгийг авсан гэж. Тийм бах тэ. Сайн дүү надад төсөөлсөн маа. За. Хэмэттэ. За. Би одоо нэг Бичгүүрэнтэй болгоцсон юм уу? Оо, тийм үү. Гэхдээ тэгээ таа чи энийгээ бас гаргаа тавьсан байж шүү дээ. Яасан гоё юм. Гэхдээ энийг одоо нэг тэтгүүр авах гэж. За сайн байна уу гэж. Сайн. Энэ тэтгүүр авах гэж бүх хүчгээрээ гаргаад. За, баяжаараа их болдог байна. Би өмнө нөгөө хоосон ирсэн. За. Тэгээд хоёр дээр нэг бүр ирий гэж бодоод яваадсан. Ажид амжидгүй. Тэгээ ямар ч ингэ энэ харыг бүх юмаа бичиг барьдаг энэ хэргийн бичиг барьдаг. За яасан болгоцсон юм уу газараа? Газараа энэ болгоцсон. Энэ хуулбар юм уу? Гүү гэрчилгээ. Харин тийм гэрчнийхээ хуулбар юм уу? Мэдгүй газрын агнаас өгсөн шүү дээ. Оо тийм үү? Тий. Тэгээд намайг ирснээс хойш ингэж болгочихж байгаа юм уу? Тий. Тий. Юу ямар гоё. Харин тий. Тэгээ чамайг ирснээс хойш юм бол. Тэгээ ямар хүмүүс ирж уулзсан тантай? 10 сарын 22-нд он чи саяхан байж тээ? Тий. Оо за. Сайхан бүхүү гаргаад өглөө хайр. Хөөөрөө. Чамаас хойш явах тэгээ. Би юусэн мэдээгүй ш нэг хүлэг ахаа. Тэгээ чамаас хойш явах. Тийм байна. Тий. Энэ хараа. 10 сарын 22 ингэж шүү дээ. Оо, ястаа мундаг. Энэ явсан дараа нөгөөс буужигнаад ингээ бүх үчгээр юм гаргаад өглөө шүү дээ. Йоо. Гөрхий амьдрах чинь үнэ тийм үстэй. За. Тэгээд одоо газар нь асуудалгүй болцсон уу их хүлэг ахаа? Одоо би нэг тэтгэврийн юуг бол ингээ бэлдээд байж. За. Газар нь асуудалгүй болцсон уу тэгээд? Миний бол асуудал одоо энэ хөгшнийг одоо жоохон тэгээд.
За. Тий, манай өгснө. Тэгэд ямар ч лсэн өмнө болохгүй байсан асуудлыг шийдэд өгсөн юм байна. Бичлэг үзээ тийм үү? Тий. Яг Оо, нэг яасан? хийж үзээ. За. Тэгээ одоо энэ нөгөө хаягдсан газруудын тараасан зураг нь одоо энэ их тийм үү? Би худлаа хийгээгүй байгаа сте. Тийм ээ. Та чинь тэгээд өдөржингөл энийг хараа байж гэдэг юм уу? Сая гинт ороод ирэхэд бас яг ингэж. Юу яасан? Энийг бичиг баримтаа ухаж гаргаж байгаа. За. Инхүүлэг хаа. За, модоо яаж ийн хөрөөдөж гэнэ үү? Хөрөөгөө хэрглэж чадсан уу? Одоогондоо одоо энэ тогдоч чинь. Тэр Танах тогтоо болох ч юм уу? одоо энэ харахгүй тогдоч байгаа. Оо, тийм үү. Тэрийг хүлээгээ явуулсан да. Тэгээ бинтэ авч байнга яаж яснаас. За. Гү тэгээд танах руу чинь тэгвэл тог могныхоо утас моцын татаал ч гожгинсэн байж тээ. Нэг шуурга гашил хөдөлж байгаа шүү дээ. Тэгэхээр мэдээс мондод тусалж байгаа үстэй. Гэхдээ одоо нөгөө нэг батарейгаараа бол зургтаа үзээд явж байгаа үстэй. Зургтаа үзээд одоо тэгээ тог мог ирсэн тэгэл. Хөл байна ах сайн. Одоо энэс яасаа баярлал зүгээр ямар сэнтэй. Одоо нэг 100 мөх өгнө гэсэн зураг байна. Бас уу? Тэгээд нэг өргөл бичээ байж. За. Дүүн танахаар ороод гарсан хоёулаач тэгвэл хөвтэй л болсон юм да. Тэгээ 100 авах гээд. Өргөл бичсэн. Тийм үү. За, болж. Гэхдээ тэгээд танаа газрын асуудлыг чинь манай нэвтрүүлгийн мөрөөр ирээд тэгээд шийдээд өгж байгаа юм уу те? Газрын албаныхаа улсууд нь. Тийм минийхийг шууд шийдээд. Энэ төрүүлээ гарчихсан гэрчлэг. За. Шууд ирээд өөртөө уулзж байгаа юм. Өөрснөө ирээгүй бид хоёр очиж гэрчлэг. За. Тэгсэн чинь нэвтрүүлгийг чи үзсэн гэж байна уу? Тэг үтсэн гэж. За. Энд одуулаад. Хаадмаас сайхан ярих юм уу? Тэгтээ шууд. Тэгтээ тэр хүмүүс чинь юу яасан бэ гэж байгаа хгүй юу? Зарим нэг нь юу лээ? Худлаа ирэх. Хүний юу лээ? Лом жотуу барь сүхмөх барь дадаага тэгжиж хүний гадар дээрэмж авсан гэж тэгж ярьсан байна гэж байгаа. Намаг. Би тэг одоо хүний өдөөс дээрэмж Гарч тийм байхгүй л үү те. тэгж ярьсан байна бас. Нөгөө тэрийг би залруулна гэж. Чиний дараа нэг хөөрхөнийг залуу ирлээ энийг сүнс мүнстэй яадаг шиг нү. За. Тэрэн дээр би залруулах хийгээд. Юу? За, ийм ажилтаа явна дүүн. Нараа ихчээ. За, инхүлэг ахаа. За, дүүгийнх нь хийсэн тухайн контент бол ер нь бол үзээгүй монгол хүн байхгүй. Байхгүй. За, бүгд үзсэн. Гэхдээ сая би тэр завхархад заяа. Зүгээр зах дээр намайг та нөгөө нэг юугаар концертыг гардаг зал өмөө штэ. За. Тэг аяг сайныгаа сүг авахгүй явж байгаа шүү дээ. Тэр машин дагуулсан гуруулаад. Тэгсэн чинь хар өрмөрн зүг шуурж юм. За. Тэгээд энэ 21-ийн хажуудын дэлгүүр хашаад байхгүй. Тэгээд тийчээс нэг дутуу юм авах гээд бас нэг нөгөө юм махан дачмаас авч хоол идэж штэ. Тэрийг авах гээд тэрний худалдагч нь тэгж юм. Ахтаа нөгөө концертээр гардаг хүн биш тэгээд. Гүндэгэс нь чиний хэлгээр Монголын ард түмэн үүсэх тусам нүшээ наач тиймстэй ингээд тийшээ ингээд бүх юм чинь дэлгэрэн шүү гэж ярьсан үнэндээ байгаа байхгүй. Тэгээд намайг зүгээр юм хин таних юм тийм үстэй. Тэгээд миний дүүгээ хамгийн гол ашигав яг л буйнаа олж нөхөө олж хүнээ гаргаж байгаа нь тэр байхгүй юу? Тийм үстэй. Тий нүдээ тайлж гэдэг чинь тэр байхгүй юу? Тий хоёр орнд худлаа юм гаргаагүй тийм үстэй. тийм бүгд үнэн тийм ээ. Тий үнээрээ дуусна дээ гэдэг шиг. За, инхүлэг ахаа нараагч дүү нэг ийм ажилтаа явна. Манай пэйж хуудастай маань ерөнхийдөө бол нэг одоо дагагч маань холбогдсон. За, тэр дагагч маань одоо юу гэсэн бэ гэхээр за би бол танай контентыг ингээд байнга үздэг юм аа. Тэгээд ерөнхийдөө ингээд оролцсон улсуудыг нь анзаарлаа. Тэг яг ингээд чи бас ингээд яг амьдралын төлөө зүтгэж яваа улсуудыг ингээд хайж ирж олж уулздаг нь ингээд надад таалагддаг аа. Би бол шүдний бэлдэц хийдэг хүн юм байгаамаа. За, тэгээд танахаар орж байгаа ингээд дийлэнх улсууд нь за ингээд шүд жоохон асуудалтай байгаад байна. Юу ч байхгүй. Тэгээд энэ шүдний асуудлыг нь шийдээд өгөө. Тэгээд чи нэг хүнийг ингээд тий сонгоцгоо. Тэгээд тухайн тэр хүнийг нь сонгоод тэгээд дагуулад ирээ. Тэгээд ямар ч лээсэн би бол нэг шүднийхээ асуудлыг шийдээд өгье гэсэн байхгүй. За тэгээд өөрөө бас тэгээд за одоо ганц хүнийг гэхэд бас хэцүү юм. Тэгээд гэр бүлийнхэн хүн бас үнэхээр одоо шүд мөд нь бас тийм болоод хоёулынгийн дагуулад ирээ гэсэн. Болж. Тэгээд нараа ихч инхүүлэг ах хоёрыг
би ерөнхийдөө бас дотроо бодож ирсэн. Тэгээд манай оролцогч нар гой зөндөө олон оролцогч нар оролцсон. Тэгээд хамгийн гол нь манай энх хулыг ах маань нөгөө тэтгэвэр тогтоолгож одоо хүртэл чадаагүй амжаагүй явж байгаа. Нэгдүгээр те. Тэгээд дээрэс нөгөө тэтгэвэр байдаг улсууд бол юу яадаг юм байна. Хөнгөлөлт идэлчдэг юм байна. Тэгээд настаа тэтгэврд орсон юм чинь. Тэгэнгүүт таныг би нөгөө за хөнгөлтөнд нэгдүгээрт орж чадаагүй байгаа юм байна гэдэг. За тэгээд дээрэс нь бас үзэлт хандлтаараа хамаагүй илүү байсан юм чинь гэж бодоод ингээд хоёроо одоо Монголын ард түмнийхээ төлөөлөл болгоод би өөрөөс те ингээд сонгоод тэгээд дээрэс нь бас ингээд сэтгэл дээр бас хоёрыг тэр хоёр үнийг сонгооч, тэр ахыг сонгооч, энх хулаг ахыг сонгооч, нөгөө их нарангийн хоёрыг сонгооч гэдэг маш олон мессежүүд ирсэн. За би ингээд санал асуулга явуулсан байхгүй юу. Тэгээд одоо хоёроо сонгоод шууд бичлэг хийгээд ингээд ороод ирлээ. Уучлаарай. Зөв. Миний дөө ирэхгүй шээ хэрэгтэй. Би хоёрыг хамгийн гол нь тий сайхан сэтгэл гаргаж сайн тий жинхэнэ нүдээ олж салхийг хагалж өгсөнд баярлалаа гэж хэлээвэ. Тий. Тэгээд хоёр маань яг одоо байж байгаа нэг сайхан байна. Одоо гурлаа явъя. Нөгөө шүднийхээ эмчтэй би ярьцсан. Тэгээд өнөөдөр бүр амралтын хувцас солихууд одоо. За. Амралтын өдөр нь баггүй юу? Амралтын өдөр нь зөвхөн хоёрт одоо зориулж тусгаалan одоо нөгөө нэг ажиллаа хийхээ хүлээж байгаа. За. Тэгээд ийм сайхан үйл явдал, ийм сайхан гоё зүйлийг дуулах гэж ирсэн шүү. За баярлалаа. Хоёр маань одоо нүүр дүүрэн сайхан инээдэг болсон. За тэгээ. Яг үнэ. За манай улс орн ч бас энэ гоё юм. Оо. энэ сон тавьж өгнө гэдэг. За. Хийд гэдэг лөө. Тогны тог яадаг юу? Тийм байна те. Ийм шомоо хийгээд утас муц татаад. Энд чинь утас муц татаагүйс те. Юу ч байхгүй хаваасан байсан шүү. Тэгээд дүүгийн иргэсний ард бүх юм ингээд бүх юм бүтээд. За. Иргэдүүдтэй үйлчилж гинэ гэж их мундаг байгаа хгүй юу? Тийш таах те. Тийм ээ. Би тэг явандаа баярлалаа. Автаастаа манай юу Монголын ард түмэн хэдий ядарсан нэгнийгээ бас хайлж явдаг юм байна да гэж би амар маш олон хүн таныг үз маш олон хүн дэмжсэн шүү энэ. Тэгээ баярлсан байхгүй юу? Өчнөө олон ингээд нохоод ижээгээ тэр үтгэл шувуу авчиж ирээд ингээд ижээгээ те дахиад авчиж ирд ижээгээ. Амтан болох гэж үзэж байгаа юм тийм шүү дээ. Тэгээ тэр амтан чи сүйдээ буянга бидэнд хайрлаа шүү дээ. Тэгээд дүүн танад ирснээс хойш сар боллоо. Болцсон. Сар болсноо те. Багын сар болж байна да. За тэгээд сарын дотор ахын маань амьдрал нилээдгүй өөрчлөлтүүд гарч сайхан өөрчлөлт гараа сайхан газрынхаа олон төмөнтэйгээ нүүр уучраад тийм ээ. Газрынхаа асуудлыг шийдсэн юм байна. Тий, газрынхаа асуудлыг сайхан шийдлээ. Бас ингээд тоггүй байсан тогныхаа асуудлыг нь шийдэж байгаа. Шон мон татаад, утас муц татаад ингээд тогтоо болох гээд байгаа юм шүү дээ. Тэгэхээр Монголын ард түмнээ нэгэндээ тусалж буюу үйлдэх нэг сайхан үйл ажиллагаатай болж байна гэж би баярлмаар л дээ. За. Тэгээд манай контент ямар ч лсэн ингээд олон хүнд хүрж ингээд бас бид бүхэн бүгдээрээ бас энх хулаг ахыхаа амьдралд бас нилээдгүй хэрэгцээ болох үст те. Тэр дэмжлэг үзүүлж чадсан байх шүү. Энэ бол манай пэйжийн дагагч нар болон одоо ингээд та бүгдийн минь бас ингээд маш их оролцоо байгаа юм шүү. Тэгээ бүгдээрэнд нь баярлалаа гэдгийг хэлье да. Тий. За их баярлалаа. Тий. Одоо тэгээд эрүүлийн гад жаргал тий. Өвчин зовлонго сайн сайхан яваараа миний хөлтө буян дэлгэрч яваараа. Одоо тэгээ дуусаагүй штэ. Одоо гуруулаа чи явж шүттэй болно. Тэг юм дээ. За. Тэгээ ахч хоёр хувцас солиод гараад ирэх бах тэгээд хүлээж да. Яаснарагч. Би байж ёо. За хувцаслаа гараад ирээ. За тэгээд одоо шүт хэрхэн яхнуудыг хэдүүлээ хамт явж үзье да. Автобусныхаа картыг авдаг байж л. Одоо ам дурын цагаан шүттэй болох гээд. Аяндаа гарч байна. Манай нараагч хойно машин тэргийн цуухаараа та хоёр дотор мотор мохоо ирэх нь хэрэг гайгүй. Байхгүй тийм. Би л мохоо ирэх нь тэрнээс би гайгүй. За, нараагч маань ер нь амьдралдаа шүд мүд хийлгэж үзэж ивүү? Үгүй. Ерөөсөө юу? За, энх хулаг ах маань ер нь шүд мүд хийлгэж үзэжсэн үү? Үгүй. Шүдээс одоо харин хийх гэхлээр гайхаад юм уу? Яаж хийх юм бэ? Сайхан цагаан шүд хийх юм бол ямар шүд хийх юм бэ? Одоо тий баярлалаа. Яаж яваад тэр шүдгүй болсон бэ? Газар сайхан цагаан шүд тэгэл
Богс. За нэг шүт, хоёр шүт, гурван шүт гэж авчдаг штэ. Яг юу гэсэн үг? Тий. Тэр газрын автоманууд залуучууд нь биентэй зодтолтоод нүдтэй. Тэгээд нөгөө шүтнийг ингээд яарна штэ. Тий. Тэрээс хорхоо идэ тийм штэ. Шүт мүд өвдөө тийм байхгүй. Тий. Зүгээр яг залуучууд болсон тэр залуу насндаа яг сахилахгүй томоогүй явсан болоо тэр юм уу. Тэгээд шүднүүдээ бүгдийг ингээд нэг нэгээр 50 өгчдөг хүн шүү дээ. Тий. Яа одоо тэрнээс тэгээ бойл барыг нэг хатуу самар мамрыг төмөн штэ. Миний бойл янз шүү дээ. Самар зүгүүд. Би чи 1986 оноос хойш байхгүй болсон доо. Тийм үү. 86 оноос хойш. Зуургийн цангаас эхлэв. Зуургийн цанг гэдэг газар байж байгаа тэнцэнээс тэгэл ястаа нэг нодор дөрүүлнэ гэдэг шиг тэгэл эхлэв. Тэгээ шүтгүүд унгаах. Тэгээ одоо хийгээд тэр муухай хүүтэн чигтэй байранд орно. Тий. Тэнгуус нөгөөдөл унтсан байгаа юм шиг зарим шүт мүч. Инхлэг ах одоо тэгээ ер нь бол хүнд бол тухайн залуу үед бол дээрлэхүүлэхгүй л гэж үзсэн шүү дээ. Аль улмаар тийм шүү дээ. Бүгд л их хичээс төрсөн дөрвөн мөчтэй тийм шүү дээ. Тэгээ дөрвөн мөчөөр аль болохоор үзэж таарна тийм шүү дээ. Тэгэл хүн болоод аль болохоор дээрлэхүүлсэн бас нэгнийгээ бас хамгаална өмөөрн тийм шүү дээ. Тэгжил явж дээшээ гарч тэгжил явж нэгээс амиа аваа явна шүү дээ. Тэгэхгүй тэгэл доош ороод яваад ах юм бол нэг мөн жонхон шат нэг мөн юу лээ нинжа гэдэг зөндөө тэгж нэгнийгээ дээрлэхдэг юм асуудал гардаг шүү дээ нэгнийгээ. Уцаа яаж яваад алдсан юм бол хаа. Би сая ийшээ нэг дүүрэг ороод нөгөө дүүний нэг юу яагаад гэдэг энэ ажилд оруулж өгнө гэдэг. За ямар ажилд орох нь? Тэгээд нэг баялагын ажил нэг юмд оруулах яасан нөгөөч нь хүн авчихсан гэдэг. За. Тэгээ бусад наашаа явдаа би автобусын суугаад явчихсан онц би өвдөд. Амар ингээ хүлсмэс гоожаад нэг хүүтэн цутгаад болохгүйсэн. За. Тэгээ жоо үргэлжлүүлсэн чи тэр оронд ингээд бүгдөө тэгээ юугаа буугачаа дандаа нэг мөнгө идлүүдээ алдсан. Тэгээ кармонд хин авсан. Мэдгүй автобусын дотор тэгээд алдсан би. Яг төрсөн хүүхд чинь биш дээ. Дамдажиг аршаа гэж байсан дэхэн үед. За. Одоо хүмүүс ярьсан да дондог долмоо ярьсан. Тэндээ төрсөн хүүхд байхгүй би. Төмөр замд байж байгаа тэгээд төмөр замын тэр чинь ямар нэртэй газар нь байсан та? Төмөр замын тэр 9 шар гэдэг. 9 шар. Одоо танаа байсан байд юм. Бага. Тэр манайх ийм ганц страм болсон байлаа. Юу атосоо боо. Тий, манай нэг давхрт нэсэн юм уу? Манайх нэг давхрт 3 өрөө байртай байсан. За. Тэгээд ингээд манай юу чи ингээд юу атосоо бодлоо ингээд юу ингээд шат ингээд юу яагаад ийм бор юм нэг юу ганц цайны газар тийм болсон байлаа. Тий, тэгээ би хүчнийхээ дагуулдаар би энэ өсөлтэйгээр тэ нэг хуушаа мөшөр авч идээд гэрээ харсан. Тий, гоё юм байлээ. Тий, бүгд ингээд дотор хаануудын ингээд тэнэлгээд том болгоо ицсэн. За. Тий, нөгөө жижиг өрөөнүүд ийсэн тийм ээ. Их гоё байлаа. Тэгээ нэг гэрмэстэй нэг орж үтсэн. Тэгтээ удаа тийм ээ гэж. Маш ихээс 12-3 дандаа инхээр ихээс хүүхдүүдтэй манайх. За. Тий, ээжээс аавас дандаа бүгд инхийн нэртэй уртлага дандаа инх. Тэгээ хойдлого тэгээ дандаа тэгэл бүгдөө гой нэртэй л дээ. Тий. Инх найрамдал, инх амгалан, инх бүрүүгэл дандаа гой нэртэй байсан байгаа зү. Тий. Тэгээ бүгд гой нэртэй. Тэгээд биднээс нь ёо төмөн замынхан ах дүү нэр хийж нэгээр андахгүй. Тий. Тэгээ төмөн замынхан ч бүгдээ сайн тань тэнцээ манай дүүнээс ч бас тий сайхан дуулдаг байлаа. Зарим нэг нь тий. Зарим нэг нь үгүй сургуулиудаа аваад онц мон төгссөн юм уу? Бүгд гочтой. Тийм мундаг хөөрхөн тийм сайхан залуучууд байлаа. Инх найрамдлагад манай дүү чинь одоо дүлгөө нуурын зингэр мандлагаа тэр дуу мөг шин өөрөө зохиогоод өөрөө дуулсан. Өөрөө инх найрамдлагын залуу байсан. За. Тий, тэр чинь өөрөө дүлгөө нуур гэдэг дуу мөг өөрөө зохиогоод өөрөө дүлгөө нуурын цинхэр мандалдаар гэх тийм ээ. Тэр нэрсэх хонс тэр шин дотны юу лээ. Тий. Тэрийг л зохиож ирсэн. Би одоо тийм үү? Тий, тэрний одоо энэ чи одоо тухайн үеийнхаа нэг орцны дуу гэж ярьдаг байсан тийм үү? Тий, тэгээ баян бүрд шүү дээ. Баян бүрдийн минийгээр дуулдаг тийм том нэг хин гэж хүн гинэ. Инх найрамдал гэдэг байсан. Тэр найз нь божоо гэх тэгээд нэг орс нэг хингээд нэг залуу байсан маань сансад байсан. Тэр нь нөгөө бас гитарын тоглодог. Тэгээ өөрөө хамтлаг байсан юм байна. Тий, яг ингээд дөрвөн хүн залуу байсан.
Тэгээд хамтлаг байсан. Тэгээд манай дүүч өөрөө гитар тоглоно. Манай дүүч нөгөө өөрөө бүслээ шиг зөвлөдөг батан байсан. Одоо ч юу нэг киноны урлагийн бүслээ гэж үжигсэн мэт штэ. Тэр шиг өөрөө тэр шиг хамсаал. Тэр шиг штэ мундаг өөрөө ингээд шууд зогсоод үсрээл гоё нисэн. Дандаа нэг бэлтгэл юм. Тим залуу байсан. Эстэнэ сайхан хууглаар үз таарна шүү дээ. Тэр үеийн тийм том гоё юм баялаг гэсэн төмөрийн Орсын баялаг. Тэр чигээс янзын хууглын шүү дээ. Тий. Тэгэхээр 3 литр ордог байлуу 2 литр ордог. Тийм нэг юу бензиний савтаа тэр гоё тийм. Тэрүүгээр шинжээр толгой ширсэн хууглаа бодисны үүдэн дээрс хиншүү хангалуулаад тэгэл үз таарна шүү дээ. Тэгээ хос Джеймс Мэнс тухай үедээс одоо. Тэр үеийн тэгэл Монтана Варанглар гэж Джеймс үйл шүү дээ. За. Тэгээ Варанглар үнсэг Монтана үнсэг бол тэгээ хүн биш үү дээ баг. Тэгээ Джеймс байдаг байв. Өмсдөөс. Би одоо тэгт явж байхдаа тэр Монтана Джеймс Мэнсийн үнсээр шууд тайлаад дүүлгөө шийдчихсэн. Би энийгээр яах юм бэ гэдэг. Монтана Варанглар шинээр тэг өмс үтсэн тэг төмөр зам дурнэр. Засныг юм уу 2 орсны дараа ингээд уул ингээд тэнгэр гоё ингээд цэлэмжтэй сайхан болчихдгийг штэ. Тэгээ тэнгэрийн муухай арилдаг юм да. Хүний муухайд арилдаг юм да. Гэдэг байж. Тийм үү? Тий, ер нь тийм. Тий. Тэгвэл хамаагүй хайнаг гэдэг юмсэн гараас нь зүтгэр хар модон гойл өрөөс нь татаад явах чинь 40 саяны гойлд хүмүүс өвдөг сөхөр нь аавын хүүхдүүд зөндөөх байсан юм уу? Тэр нэг гойлнгаа даахгүй дараагт нь хөл гар нь хуурна. Бас хэцүүштэй ажил бол амьд гарахын төлөө л хүн тэмцэн штэ аль болохоор тийм штэ. Тэгээд ажил төлөөс хамгийн гол нь шамтарч болохгүй. Тий. Энийг даахгүй байл гэснээр би нэг бол тий энэс их хоол идсэн шүү. Нэг тэгэхэд тийм штэ. Энэс илүү би ингэж өдөө хүртэл насарсан шүү гээд. Тэгэл зүтгэхэд бол тий ямар ч ажил юу ч гэсэн тий хүн даахгүй юм даадаг. Хэнийг сонгох вэ гэдэг нэг юм пост оруулахгүй юу? Тэр доор намаа гимчлүүлээд өгөөч миний шүдийг гэдэгт ямар их хүн орж ирвэ. Хөөх. тэргээрээ баруун ингээд авчихмаарай. Зүгээр гээл үү? За. Нэг голоороо нэг юм тусгаарлагатай замаар орох зөв үү? Тэр хоёр нь хийшээгч энэ нийшээгч. Завган яасан ч нарийнх юм. За ийм ээ. Уг нь хоёрыг нэ. Тэгээ ингээ нэгдүгээр игнэнд ингээ айл талд машин зогсчоор буцаад ийм болчихж байгаа шүү. Яг нэг юм чахагдаад голроо машин зогсон, тэнцш машин зогсон. Тэнцээ машин зогсон, тэнцээ машин зогсон гэдэг. Тий ингээ чахагдчихсан байна. Машины зогсоол байхгүй. Тий. Тэгээ одоо дандаа явган усны тэрэг чирж ирж юм аах хэрэгтэй юм шиг. Яг үнэ. Тэгээ усны тэрэг чи ямар бүгдрээ байдгүй. Тий ямар ээ. Тэгээ энэ ч хотлаа л да. Эндээс дандаа хүнд мүнд юм авч барилга метр чи хүнд. Хань тэгэж л чи хараад зогсоол байхгүй. Газар. Зогсоол бай. Зогсоол ганцхан байхгүй юм байна. Хөнгөн. За, сайн байна. Ихлээр урдталт нь одыг нэж юм байна. За, хоёулаа танилцъя. За, алдар нэр юм бэ? Отхон баяр. За, боог гэдгээ. За, тэгээд манай ах хоёр маань одоо шүдтэй болох гээд ороод ирлээ. Шууд бичлэгтээ ороод ирлээ. Уучлаарай хаа. За. Би энд сууж ах зүгээр үү? Зүгээр. Имлэг дээр юу авах хэрэгтэй байхгүй юм ч тий. Уг нь болоо. Тэгэхээр би ах хоёрыг дагуулж аваад 100 алдар маань найз зоо тэн дээр ч хэвэн авчдаг юм уу? За. Тэгвэл арай дээр. Тэгээ хэвээ аваад тэн дээр цутгаад имлэг дээр өдөөс бүх ажилтны яваад энд хийгээл. За тэгвэл тэгээд бид бол юу яах юм бэ? Өөртөө явах юм шүү дээ. За. За, бид гурав шүдний имлэг рүүгээ орчоод тэгээд хивээ өгчөөд гараа явж байна. За ингээд манай их болог ах маань, за нараа агч маань, за ингээд ам дүүрэн сайхан тан цагаан шүдтэй боллоо. За сайхан ийм сайхан одоо ингээд бүрэн дүүрэн одоо хүний өдөөс ингээд инээмсэглэх тэр сайхан боломжийг олгож тэгээд дээрэс нь одоо их болог ах бол одоо миний харж байгаагаар бол одоо хамгийн багадаа нэг 20 нас залуу болчихлоо. Тэгээд ийм сайхан боломжийг олгож өгсөн одоо Отхон баяр гэж одоо мундаг залуутай одоо танилцаад ингээд сууж байна. За
одоо манай Отгонбаяр бол одоо шүдний одоо бэлтгэц гэдэг тий. Техникч. Тийм шүү дээ, лабораторич. Тэгээд ер нь бол манай пэйж хуудсыг одоо дагдаг тийм үү? Тэгээд бичлэг үзээд 2-3 жил өмнөөс дагаад л. Ахаа. Бичлэг үзээд бас шүд мөдгөө ганц 2 хүмүүс ороод харна. Бас шүд хийгээд одоо хийж чадах юм шүд явж. Тэгээ бас тусалтай үзүүлбэл яадаг бол гээд дөөртөж холбогдоод. Тэгээд энэ хоёр ах их хоёрыг бас харж байсан л да. Энэ хоёр ах их хоёр баг ирэх болов усыг хүрээд ирлээ тэгээд. Яг одоо өөрийн хувьд бол ер нь бол одоо энэ хоёр хүн байх гэж бодож байсан юм тийм байх гэж бодоод ерөөдөө гэр бүлтний хийж өгч болно гэж амтай ярьдаг тэр байхгүй. Зөв. Тэгээд хийж өгöd байж энэ да. За. Тэгээд одоо сайхан цаг зав гаргаад л. Хоёр ах их хоёртой нэг сайхан шүдийг хийж өгье гэж бодоод. Өнөөдөр төлөвлөл ирээл яг сайхан ажиллаа дуусаа сууж байна. За одоо инхүүлэг ахт одоо сая толинд хараад байсан сэтгэл хэрэг. Сайхан байна. За одоохондоо жоохон ярихд хэцүү байгаа шиг тийм. Яг тэгээд сүүлдээ дасны өрлөө. Та нэг ингээ сайхан нэг 5 цагаан шүдэ харуулаач ингээ доотлоо. За манай нараагч маань шүдэндээ нэг л тасахгүй байгаад байгаа Дастгүй. тийм. Нараагч нөгөө дээдлийн шүдийг нөгөө эмчилгээ хийлгэж яах байсан болохоор дээдлийн шүдийг энэ удаад орхичлоо. Тэгээ доотлын шүд бол тэр чигээр бүрэнгүүт сайхан 5 цагаан шүдтэй болсон. За ингээд одоо Отгонбаяр маань одоо ажил хөдөлмөр нь одоо ингээд урагштай тий сайхан ерөөлттэй тэгээд энэ олон одоо хүний одоо тий нүрийг дүүргэж энэ сайхан одоо нас залуужих ийм гоё ажил хийдэг чи өөрөө бас ингээд гоё нүур дүүрэн сайхан хүн байна гоё мишэл татарсан тэгээд чамд одоо аз жаргал хамгийн сайхан бүхнийг хүсэн ерөө одоо гэр оронд чинь ажил хөдөлмөр одоо бүх зүйлд нь тэгээд манай пэйжийн зүгээс одоо манай контентэд оролцсон одоо бичлэгэнд оролцсон одоо хоёр сайхан одоо дурсамж дүүрэн одоо Монголын од шүдэ манай инхуулыг ах маань. Тэгээд инхуулыг ахыг маань одоо ийм гоё болгож өгсөнд баярлалаа. Игчийн газар язаарт болохоор хийж чадсангүй. Язаарыг авахж байгаа дээт нэг дараадлаа ч юм уу өөрийнхөө завтай үед над руу ярьж өгөөд би хийж өгöd явуулчихна. Зөв. Тэгээ нөгөө нэг түрүүний очиж нөгөө хив авсан шүдний эмнэлэг дээр очиж хивээ авахуулаад тэгэл хивээ барьж ирэл ингээл хэлчих юм байна шүү дээ. Шүдний болохоор тэр авал ирж чаддаг бол энэгээр шүдэн авахулж болно л доо. Даач одоо энэгээр ирж чадхаар хоол болчиход тэгээд 20-ны хавраач тэр хавраа шүдэн авахулж өгөөд ирвэл. Тийм. Шүдэн янзлуулчаад одоо нөгөө бөөлмөлний шүдэн янзлуулчаад хоёр язаар авахулаад бөөлмөл сайхан идэж өгөөд ирвэл шүдэн хийж өгөөд явуулчихна. За тэгээд бид гурав одоо хөтлөе. Тэгээд одоо ямар ч байсан Отгонбаяртаа одоо маш их баярлалаа. Тэгээд манай пэйжийн хамт олон маань одоо ингээд бас харж байгаа бах тэгээд ийм сайхан 20 нас залуу болохыг одоо харлаа гэрчилж байна. Тэгээд ямар ч байсан одоогор бол сайн ярьж чадахгүй. Тэгтэл ярина да тий. Одоо сурна л гэж бодож байгаа тий. Болно. Одоо яриад байвал дасчих шээ. Яриад байвал тэгээд дасчих баг. Тий. Юунд болохгүй үлдэхгүй гэж байхгүй. Энэ зүүнэр бол савьяастай хамгийн гол нь олон төмөндөө дош хөгж байгаа хөгжүүд байна. 7-10 хоног яриад салчих та. Маргааш нөгөө дэрэгтэй гайг болж байгаа. Яриа байсан. За тэгээд бид гурав явлаа одоо ах шойрогоо гэр оролдоо хүргэж өгнө. Тэгээд Отгонбаяртаа маш их баярлалаа. Хоёулаа холбоотой бай. Тэгээд цаашдаа сайхан залуу улсууд те. Тэгээд хийндээ ойрхон бие биендээ тусдаа дэмтэй явцгаая. За ингээд Отгонбаярынхаа одоо ажил дээрээс явлаа. Тэгээд Отгонбаяртаа баярлалаа. За. За ингээд бид гурав гоё шүдтэй болчиход явж байна. Ингээд энэ ам нь ингээд дүүрсэн чи ямар байна? Инхүүлэг хаа. Их гоё байна. Хонхоогоо, янхоогоо тэгээд юм ингээд нэг хоосоо өргөд ийсэн чи одоо тэгээд амтаа дүүрийг юм чихгээд юм баттай яаж байгаа юм шиг хайм байна уу? Тэгээд одоо зүгээр цагаан шүдэл яралцаад байна шүү дээ. Яралцаад ташилтгаа сайхан цэвэрхөө угаад цэвэрлээд улам гоё нөгөө ажил зүйр сайн мэдсэн шүү дээ угаасаа. Энд ингээд таныг би харахаар ерөөсө тэр хойноос цагаан шүдэл яралцаа л байна. Отгонбаяр маань өстө мундаг залуу юм тий.
Ястай самдангүй хэлж байна. Гоё даруухан ч залуу юм. Уухгүй гэдэг шиг. Нэг сөөлжөөг өөрхий. Их зураад. Тэгээ уухгүй хийгээд тэгээ яаж хөөрөөд хөөрхий тэгээд Амралтынхаа өдөр одоо үр хөвгттэй хань ажилтайгаа байх цаг хугацаагаа одоо бид гурав зориулаад ингэ тий. Сэтгэлтэй залуу юм аа. Сайн. Явсараа харанхуудлаа гэж юм байна. Ай. гадаа шийд аваад бий. За. Гортод ирлээ жийчих. Нөгөө тогныхоо юуг одоо залгана үстэй тий? Тий. Зөв. Авсан бүх юмнуудаа оруулж ирсэн биз дээ тий? Тэр байна тий нэг тортой. Нэг тортой тэнд байна. Би сая нэг тор юм дутуу санагдаад тахгүй. 4 тортой юм авсан санагдаад. За гэрлээ. За гэрэлтэй болчлоо. Дали би тусгаж өгөө гэрэл. Хийг мөг биесээ хальпич чадахгүй. За. Энэ муу жоох юм болгоор гавчиж чадахгүй гэсэн. Болцсон уу? За ингээ инхүүлэг ах маань шүдэ хийсэн чинь ингээд танигдахгүй болчиход. Царай цус нь өөрчлөгдөөд хацар мацар дүүрээд. За ингээд нараагч маань тэр хоол унд хийгээд л наад цаанаа яваад байна. За. Яаж юм? Ярихад болмоор байна уу инхүүлэг ах? Одоохондоо жоохон зүшрээг болоо тэр юм уу. Өөдрөө шууд ээлжих гэдэг. Ярьчих гээд Тэгээ байдаг. хорхоо Орхоо өрөөд ярьчих тэгээ гээд. хамгийн гол нь жоохон эвдрээгөө л байна л да. Эвдэрх юм их гоё юм аа. Ер нь гэхдээ одоо холгож байгаа юм бол байна уу? Ходгож нухс мөхсгөө юм бол юусаа байхгүй. Зүгээр нөгөө Яг гоё ингээд ахаажиг юм шиг тааруулсан нуулаа. Хамгийн гол нэг өөрт нэг олон жил нэг шүдгүй явж хагаад Гэнт хийхлээ чинь бас. тэгээд ах шиг байна. Толгомд нь гэдэг чиг. Тэгэхээр хаах юм аа. Энэ шүтээ ингэж хамаагүй ондоо. Та одоо нэр яг бүр 20 нас залуу болчихлоо. Одоо нэг Альбигээ сая ингэж толгонд шүтээ хийх хаасан чинь өөрөө цайрыг үүсгэж. Тий? 45 автал байна гэмээр л харагдчихэ. Ани өөрөө таньсангүй байна. Энд ч одоо мөнөө үчиг айл. За тэгээ шүт хийлгсэн, хийлгсэн дүүдээ их баярлаа. Надад юунд баярлдаг юм. Тий. Намаа бодох юм бол нөгөө Отхон баяртай л баярлаа. Хэвлээ. Тийм ээ. Манай Отхон баяр чинь яг гоё шүт хийлгсэн. Тий. Эмчтэй баярлаа. Тий. Тэгээд хамгийн гол нь энэ бас нөгөө пэйж хуудас чинь одоо бид гурвын л яриа биш эн чинь ардаа үзэгчтэй энэ олон Монголын ард түмний одоо хайр хүндэтгэлийг одоо хүлээж тэр олон хүмүүс одоо сэтгэгдэл бичиж лайк зүрх дарж те таныг одоо урамшуулад тэгээд дээрэс нь одоо сэтгэгдэл дээр гүй тэр хойтлын одоо их нарангийн тэр юуны газар хоёр руу очооч тэр нохоод ижээдэг айлд очооч гэд ингэж бичиж тэгжиж дүүн ирж байгаа шүү. Ингээд ямар ч байсан та хоёр маань ингээд сонгогдлоо гэрүүлээрээ ингээд одоо сайхан ам дүүрэн цагаан шүттэй болцоолоо. Тий. Одоо хамгийн гол нь инхүүлэг ах одоо танигдахгүй л болчиход байна. Тэр л хэцүү байна. Нэр инхүүлэг ах танигдахгүй болцоо. Тэ? Хамаагүй ондоо болдг юм бай. Тэгээ сайхан одоо юу л өнгө зүс царай орчих юм бай. Тэгээ ажим болгоно нэг өчгөөс нэг юу нэг уус гатаач гэдэг бүхрүү яах вэ те. За тэгээд манай контент одоо инхүүлэг ах маань ерөнхийдөө бол ингээд та бүхэнд одоо хүртсэн байгаа. Тэгээд одоо сая орж ирээд нөгөө гэрэлтүүлгээ асаагаад тэгээд ингээд манай хоёр гал үсэдлээд тэгээд хоол ундаа хийцгээгээд
Ингээд суцгааж байна да. За одоо инхүүлэг ахын маань гэргий одоо нараа агчигээ өмнө нэрээд бас олигтой сайн танилцуулж амжаагүй. За нараа агч маань бүтэн нэр нь хэм блэ? Наран цэцэг. Наран цэцэг. За та маань одоо хэдэн настай вэ? 60 гараад явчихна. 60 гараа явж байна. Аль нутгийн үеийн та юу? Өөр ангаа. Өөр хангаа. За хотод орж ирээд ер нь хэр удаж байгаа? 2000 онд л орчихсон. Зөв. Ерөнхийдөө хотод орж ирээд инх улаг ахтай танилцсан уу? Эсвэл бол нэлээд байж байгаа танилцсан уу? Бид хоёр 5 жилийн дараа танилцсан байна. За 5 жилийн дараа танилцсан тий. Та улсад ер нь яг ямар ажил хийж ирсэн нарагч? Талхчгийн комбинатад ажиллажсэн. Одоо энэ нөгөө нэг юуны талхах хийгээд байгаа юу? Талхчгийн комбинатад. За. Тэгээ 1984 онд төгсч ирээд 21 жилээр суралцаад 83 онд суралцаад 84 онд төгсч ирээд талхчгийн комбинатад ажиллаж байсан. Тэн ямар гомингийн цэхэд ажиллаж байсан шүү. Тийм үү. Тэгээ тэр үед ч одоо ямар нэртэй гом байдаг вэ? Янз бүрийн макронын гомиг бол янз бүрийн гомингууд л байсан шүү. Тийм. Тэгээ макрон гомиг гэж нэг бүдүүн дандаа нэг нөхдөй гомиг байсан. Бас нарийнхан янз бүрийн гомиг байсан. За. Тэгээ тийм гоё Тэгээ гом. машинистийн мэргэжлээр төгсч ижсэн 84 онд. За. Бид нэр 14 үлээ яваад төгсч иржсэн. Одоо хүүхдүүд нь байна уугүй мэдэхгүй.Ээс очиж үзег хүлээ. Холбоо байхгүй. Талхч ихтэй очдгүй юм уу? За. Юус очив. Хизээ нутг руугаа явсан та? Би ч одоо хэдэн онд явлаа та нэг явах нь явсан. Хэдэн онд явлаа? 2000 хэдэн онд явсан? 8 онд юм уу? Нэг явсан тий? Би нутг руугаа нэг явсан. За. Нэг явж ирсэн. Тэгээд тэр нас ш явах хутчихсан. Нилийн хэдэн жил болчихлоо шүү дээ удаад. Явах гэж бодоод зайрч олдохгүй хоёр төгөр тэгээд машин тэрэггүй өөрснөө машин явнаг болохоор явж чадахгүй л байсан. Тэгээд яа тэгж явна. Өөр хийн. Би өгнийг хаяа гадагшаа гараа явуучихын тэдний бүгдийг хооллдог шүү дээ. Бага цагтаа өгн өөрөө хоолоо өгч. Гэтэ танаас бол янз бүр болохгүй шүү дээ. Бүгд тань шүү дээ. Тань тасцсан. Жижиг гайгүй юу? Гоё юу? Гоё гэдэг юу? Гоёлын дахиа юм бэ гэж үзэж байсан. Гоё дахиал юм байлгүй мэдэхгүй. Зодооны дахиа гэдэг байгаа шүү дээ. Манай өвгөнд л тэгсэн шүү дээ. Манай тоогооч чинь манай өвгөн л байгаа. Өвгний гарын хоол хийцээр гас 40 жил болоод одоо тэг муудан сурчжээ. Тий. Тэр хүний ганц хүний гараа хоол хийцээр байгаа. Инхүүлэг ах бол өөрөө хоолыг л шүү дээ. Янзын их ба. За. Өөрөө тоогооч хийсэн хүн ч харахгүй шүү дээ. Бүгдээрэнд баярлалаа гэж хэлье. За. Тэгээ нөгөө өдөр нь хураас нь нөгөө нарныхаа тогийг хэрэглээд энд гэрлээ гаргаад. За тэгээ нөгөө улс одоо юутай болох гэж байгаа тий? Тогтой болох гэж байгаа. Тогтой болгохоор болсон. Тэгээ манай үзэгчид бол бас үнэхээр хүчтэй юм. Үзэж энэ олон нийт үзэж тий? Тэгээд тэр олон хүмүүс манай пэйж хуудас бас үнэхээр хүчрхэг мундаг байлаа. Тэгээ манай пэйж хуудасны анх ирж одоо энд үзэлт хандлтаар одоо та бүхний маань бас ач тусаар энэ хавь одоо гэрэл гээтэй тогтоо болж байгаа юм байна. За дээрэс нь газрын асуудал нь шийдэгдсэн юм байна. Тэгээд бас яла хорооноос 100 өхөөр болсон юм байна. За мөн нөгөө 0 өхөөр болсон тий. Бас 0 өхөөр болсон юм байна. Ингээд ерөөсөө юм шийдэгдээд ерөөсөө. Айгоо мундаг байна. Тэгээд гэрлийн хурдаар асуудлууд шийдэгдээд их гоё байна тий. Сар хүрээгүй штэ. Сар хүрээгүй хугацаанд л ингээд асуудлууд нь зэгцэлгдээд ийм гоё болсон байна. Тэгээд үзэгч та бүхний минь бас хүч байгаа шүү. Бид бол тий 5 хүүхэдтэй нөгөө ном сум тарааж өгөөд нэгийг өгсөн чинь хугалцдаг. За нийлүүлээд ингээд боож агаад хугал гэдгсэн чинь хин ч хугалж чаддгүй тий. За тэгээд яг тэрнтэй адилхан одоо манай пэйж хуудас бол тий олуулаа болох тусам хүчтэй байх болно. Бид нэр олон асуудлыг шийдэх болно. Тэгээд
Ямар ч байсан эхнээсээ ингээд ийм том асуудлуудыг шийдлээ. 100 жил ярихгүй л унчих гэдэг. 100 жил ярихгүй л унчих гэдэг. Тэгээд яг хоо 2 хоногийн дараа гэхэд бол гайгүй хөвшчин гэсэн шүү дээ. Ер нь бол. Тэгээд та мань сайн байнга хийгээд хөвшүүлээ те. Тэгээд өөртөө тасгаад ингээд өөрийн нэг одоо те идэрхтэн болгоод ингээд авах нь шүү. Өөрийн нэг хэсэг болгоод авчих. Тэгээд хамгийн гол нь энэ шүдтэй болохоор чинь тоор маань ингээд бүр нөгөө энэ ирүүч ингээд жоохон тоошлоод хацар шанаа чинь дүүрээд ингээд хамаагүй залуу болчихж байгаа байхгүй юу? Тий. Тий тэгээд Тий. залуу болчлаа. Одоо тэгээд энэ Шүд хийж гисэн отхон хүн битээ. Отхон баяр. Тий, тэрэндээ баярлалаа гэж хэлээ. Йоо. Цайрыг юм гоё болгож өгсөн. Залуу их сайхан ааштай ихөөх царайлаг залуу байлаа шүү дээ. хамгийн гол нь энэ хүний гоо сайхан гэдэг шиг хамгийн гол нь ертөнцөөр аврах цонхол гэж байдаг юм байна. Даа гэж хэлмээр бай. Хөөш ааштай. Тий, ягаад хүн гэхэд тий нүүр царай тий өнгө хавтай явах тусам тий өнгө гэлтж байдаг тий цонгослол гэлтэх юм байна да. Та одоо яста сурж штт яриад. Тий. Түрүүн бүр ярьж чадахгүй машин дотор. болох. Яста янз бүр болчлоо шүү дээ. Одоо энэ хөлөг ах болоод ярьж чадахгүйснүүд одоо ингээд өөр юм шиг ярьж шүү. Тий. За. Яагаад тий гайг болчих. Гайг болчихно. Тий. Яста гайг болчихно. Гайг болчих. За тэгээд манай хоёрын одоо тий дэмждэг одоо улсууд маань ингээд энэ хоёр маань сайхан ам дүүрэн цагаан шүттэй болсон шүү. Тэгээд таараад үгээр таарахаараа танихгүй байваа. Иг болог ахыг танихгүй байваа. Иг болог ах бол бүр амар өөрчлөгдсөн. Арай долоохон хэл болчих юм да. За. За тэгээд дараагийнхаа контентоор та бүхэнтэйгээ уулзъя. Тэгээд за үдээрэнд нь баярлалаа. За баяртай гэж. Баяртай. Баяртай. Баяртай.